Баярлалаа. За, тэгэхээр Малчид, Баруун аймагт амьдарч байгаа малчин түмэн надаас асуулт асуугаад байгаа юм аа. Өдөр шөнөгүй над руу мессеж бичиж байна. Өглөө хүртэл 2 3 хүмүүстэй ярьлаа. Тэгээ өнөөдөр бид нар Монгол төрийн бодлого малчдаа дэмжье, төвлөрлийг сааруулъя. Малчин түмэн маань залуу халаа байхгүй боллоо. Малчид цөөрлөө гэдэг ийм асуудлууд яриад байдаг. Гэтэл нөгөө талдаа малчдыгаа орлоготой байлгах бодлогыг төр ерөөсөө ярьдаггүй. Орлоготой байх юм бол малчин түмэн чинь угаасаа өөрсдөө малч удамтай хүмүүс хэн ч очиод малаа маллаад амьдрах ийм ёс уламжлалаа сурчсан ийм хүмүүс. Өнөөдөр тэнд амьдрах боломж орлогын хэмжээнд бага учраас өнөөдөр төвлөрсөн газар руу энэ малчид чинь нүүгээд байна шүү дээ. Тэгээ өнөөдрийн малчдын яг авч байгаа гол орлого нь юу юм? Ноолуурын орлого, махны орлого. Арьс шир нь үнэгүй хаягдчихсан. Төрийн буруу бодлогоос болоод өнөөдөр арьс шир гудамжинд гууж алганд хаягдал болгоод хэвтэж байгаа. Өнөөдөр яг тойргийн малчдаас над руу ярьж шít. Яг арьс ширийн энэ алдаа дахиад ноолууран дээр явах гээд байх шиг байна. Та энэ дээр анхаарч өгөөч гээд над руу ярьж байна. Малчдын ганц авч байгаа хоёр гол орлогын малынх нь асуудал нь ингээд улсаас стратегийн хүнс гэдэг юмд оруулаад төрийн зохицуулалттай квот мовот гээд ингээд хаячихсан. Саяхан хүртэл экспортыг түр хугацаанд бас нэг хязгаарлаад авах шиг боллоо. Дээрээс нь одоо ингээд ноолуурын асуудал байна. Бид нар угааж самнаад гаргаад 250 сая доллар үлднэ. Энэ ашигтай бизнес болно л гэж яриад байна. Тэгсэн мөртлөө банкуд нь зээл өгдөггүй, төсвөөс мөнгө гаргаж өгөөч гэдэг зүйлийг салбарын сайд нь яриад сууж байна. Үнэхээр ашигтай тийм бизнес, 250 сая долларын нэм ашигтай бизнес юм бол яагаад арилжааны банк энэ дээр зээл гаргаж мөнгө гаргаж болохгүй байгаа юм? Тэгээ танаас би тодорхой асуумаар байна одоо. Өнгөрсөн жил килограмм ноолуур 170-аас 185 мянгаар авч ирсэн. Тэр үед өнөөдөр Баруун аймагт 130-аас 140 мянга доошоогоо ч орж исэн. 120 мянга руу ч орж исэн. Одоо төвийн бүсэд зарагдаж байгаа, авч байгаа энэ 150 мянгаар авч байгаа ноолуур чинь баруун бүс дээр очиход 100 мянга болчих гээд байна. Малчдын орлого буурах гээд байна. Сая Эдвард гишүүний хэлдэг малч чинь хоёр зээлтэй байна шүү дээ. Хойшлуулсан зээл байна. Шинэ хоршоо хөтөлбөрийн зээл байна. Энэ хоёр зээлийг яаж төлөх юм бэ гэдэг ийм асуудлууд байгаад байгаа маа. Тийм учраас танаас та тодорхой хэлж өгмөр байна. Баруун бүс нутагт ноолуурыг хэдэн төгрөгийн ханштай авах юм бэ? Энэ жил. Өнөөдөр та сая зүүн бүсээс 600 тонн ноолуур авлаа гэж байна. Статистикийн мэдээгээр чинь зүүн бүсийн бэлтгэдэг ноолуурын 50% ч хүрэхгүй. За, явна гишүүн гүйцэтгэж асууя. Сайд хариулъя. Дараа нь гүйцээж асууя. 6 номер. Таны яриад байгаа маллах хүнгүй боллоо, хүндрээд байгаа асуудал чинь үйлдвэрүүдээ л унагаасантай холбоотой байхгүй. Мал аж ахуйн гаралтай түүхийд чинь үйлдвэрлэл дээр очиж байгаа л өртөг үүсч баялаг болж ээж л дараа дараагийн тогтвортой байдлыг хангаж байгаа шүү дээ. Бидний алдаа тэр шүү дээ. Ингэж явсаар байгаад бусдын түүхийдийг бэлддэг болцсон. Тэдний эдийн засгийн савлгааг дагаж ноос ноолуур арьс шир нь унадаг. Саяны хэлдгээр гуужал нь хаягдаж байгаа чинь энэтэй л холбоотой. Зүгээр өдөр тутмынхаа ахуйдаа хөтлөгдөж өдөр тутмын бодлого дагаж гаргасаар байгаад энэ. Ер нь үйлдвэрлэлээ босгож ижил улс орон хөгжинэ шүү дээ. Хөдөө аж ахуй чинь ч хөгжинэ. Хөдөө хүн ажиллах, амьдрах, ашиг орлоготой байх гол бодлого чинь үйлдвэрлэл дээр л тулгуурлаж явагдана. Махан дээр нийлэн бодлого сайн явж байгаа. 30 жил чадаагүй ажлыг сүүлийн 2 жил хөдөө аж ахуйн хийсэн. 300 сая доллароос буухай болсон экспорт хийж. Энэ бүх мөнгө малчид дээр очиж байгаа. Ноолуур маш өндөр түвшин, боловсролтын түвшин сайжрах тусам үнэ өсөж байгаа. Нүүрсний үнэ чинь яаж унаж харж байгаа зү. Гэтэл ноолуур 5% хэлбэлзэл хийгээд тэгээд тогтвортой байдлаа хангах болцоо үүсэж штэ. Тэгэхээр энийг яагаад жадлаад байна? Сүүн дээр татаас өгч байгаа. Литр үйлдвэр тушаасан сүү литр тутамд 1000 төгрөг өгөөд сүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлж байгаа. Тэгэхээр ажил хийдэг хүнд бол боломжийн орлого бүрдэх болцоо бүрдүүлэхийн төлөө бид ажиллаж байгаа. Үгүйсгэж болохгүй. Ахиад хэлье. Малчдыг яагаад орлоготой байх гол юм бол үйлдвэрлэлээ дэмжиж ижил явна гэдгийг л одоо 30 жилийн түүх штэ. Одоо харлаа шүү дээ. Гангаа үйлдвэрлэж ээж л нүүрс чинь үнэд орох юм байна шүү дээ. Дотооддоо. Бусдын түүхэд бэлтээд байвал тэгэл нэг хил худалдаа хэдэн гарсан нүүрсний машин тоо тоолохоос өөр аргагүй сууж шүү дээ. Тэгэл улс орноороо дагаж саваал хэлбэлзээд л болио л доо одоо. Одоо жоохон чаддаг хэдхэн зүйлээ чаддаг болъё. Үйлдвэрлэе. Би хэлж штэ. Хугацаа орноо. Нэг жил байна. Тэсэх хэрэгтэй. Гадаад таатай нөхцөл үүсчлээ. Үйлдвэрээ босгоод авъя. Ядтаа ноолуураа босгоод авъя л да. 100 100 тэрбум Монголд үлдэх нь байна штэ. Эн чинь малчид маань дараа нь нөгөө ноос унадаг шиг, арь шир үнэгүй болдог шиг эрсдэлд орохгүй болчлоо гэсэн үг байхгүй да. Энэ бололцоог бид нар бодлого гаргаад базаад авах хэрэгтэй байна штэ. Одоо энэ явж байгаа бодлогыг таных бол хойшлуулад ингээд хаячих л да. Хятадын ченжүүд өгнө. Та үнэ өснө гэж бодож байна үгүй шүү дээ. Тэнд чинь 36 нэмэх нь 50% тарифын зөрүүнд орчихсон. Тэр эрсдэлийг бид нар дээр буулгах чинь. Түүхий эд дээрээ буулгана шүү дээ. Энийг ойлгох хэрэгтэй ш. Та чи өөрөө санхүүгийн хүн биз дээ. Махан дээр ямар нэгэн хязгаарлалт хийгдээгүй. Монгол улс гэрээгээр хүлээсэн бүх махаа экспорт нь амжилттай гаргаж чадсан. Одоо ч гаргаж байгаа. Ямар их үнэ, ямар их одоо ажил хийж ээж арай гэж тэр махны зах зээлийг нээв. Арабын орнууд, Зүүн өмнөд Азийн орнууд, Төв Азийн орнууд, ойрхот оронтой орнууд. Зөвхөн нэг газраас хамааралтай байсан мах өнөөдөр олон зах зээлтэй болоод идэвхтэй явагдаж байна шүү дээ. Махны үйлдвэрүүдээ босгож чадсан болохоор махны үйлдвэрт болохоор бид нар чинь экспорт хийгээд эхэлж байгаа байхгүй юу үйлдвэрүүд. Би яаж мэдэх юм? Аа? Би хэлж штэ. Дэлхийн зах зээлээ хар. Ноолуурын үн 94-өөс 97 доллароор самсан ноолуур тогтож байна. Үнэ, ханш, чанар, ширхэг, ноолуурын бусад хольц олон зүйл үйлдвэрийн үнийг тогтооно штэ. Тэрийг сайд тогтоогоод тэд байдаг гэж хэлэх бололцоо байхгүй штэ. Зах зээлийн хандлага боломжийн байна. Чамлахаар чангат. Заяабал гишүүн бас тодруулаад асуулт асууя. За, зах зээлийн зарчмаар бол нэг хааж боогоод үйлдвэрлэл хөгжих тийм онол байхгүй. Та нар хааж боогоод тэр арьс ширнийхээ үйлдвэрлэлүүдийг хар. Хааж боогоод ямар үйлдвэрлэл хөгжих юм бэ? Одоо өнөөдөр энэ түүхий ноолуураа зархаа болиод бүгдээрэнг нь угаана гээд нэг жил тэсээрэй гээд ингээд малчдыг өр зээлийн хүнд байх өнгөрсөн жилийн зудныхаа хүнд байдлаас гарах яг ийм үе дээр нь дахиад нэг жил тэсээрэй гээд ингээд бага үнэтэй ноолуурыг авах юм бодлого явна гэдэг юмыг та хэлээ сууж байна. Энэ чинь бол болохгүй байна. Та өөрөө намайг эдийн засагч сая ярьж байна. Өнөөдөр Америк Хятад хоёрын хоорондын тариф энэ ноолуурт падилийгүй. Америк өнөөдөр Хятадаас зөвхөн ноолуур авдаг юм биш. Трампын тэр тарифын бодлогыг өнөөдөр бүх юмтай бүх төрлийн бодлоготой хольж ярьдаг болж байна. Энэ ямар ч хамаагүй шүү дээ. Хятадууд хаашаа ноолуураа зардаг юм? Та тэрийг судал л да. Америкчуудын бүх За. Үгүй сайд хариулъя. Одоо юу гэж хариулмаар юм бэ? Үйлдвэрүүд ноолуур авч байна. Бид байгаа нөөцийн хэмжээнд эх үүсвэрийг бэлдэж өглөө. Бусад эх үүсвэрээ дайчлаад ноолууруудаа авна. Монгол улс зөвхөн самсан ноолуур гаргана. Буюу нэмүү өртгөө дотооддоо үлдээнэ. Ажлын байраа бий болгоно, үйлдвэрлэлээ нэмэгдүүлнэ. Эцсийн бүтээгдэхүүн үнэтэй болно. Үүнээс олох орлого Монгол улсад нэмэхээр тусна. Ийм л бодлого шүү дээ. Үгүй наадахаа боль одоо хямдхан аваач ченжүүд өгөөр гаргах гэж байвал их хурлын бодлого шүү дээ. Эцсийн бид бодлогыг хэрэгжүүлж байгаа шүү дээ. Яаралтай үйлдвэрлэлийн түвшингээ сайжруулаа, боловсруулалтаа сайжруул, цагаан халт хөтөлбөр гээд их хурл батлаад өгсөн. Тэр хэмжээнд би ажиллаж байна шүү дээ. Тийм бол тэр манай төсвийг хасаж явах оронд тэр үлдээхгүй байсан. Тэгсэн бол ийм асуудал байхгүй тун эвтэй. Заяабал гишүүн тодруулъя. Та ер нь зах зээлийн эдийн засгийн талаар ойлголт маш тун багатай хүн юм байна. Зах зээлийн эдийн засгийн талаар та жоохон судлаа. Төрөөс бүгдийг авдаг юм тийм юм байдаггүй юм. Та Шинэ Зеланд тэр бусад Европын орнуудын хөдөө аж ахуйн салбарын эдийн засгийн тэр хөгжил өсөлт хөгжилтийн судал бүгдийг төрөөс төсвийн мөнгөөр авдаг тийм зүйл байхгүй. Энэ төсөв чинь дийлэхгүй шүү дээ. Асуудал. Иргэд чинь татварынхаа хувийг бууруул гэдэг шүү дээ. Та эсрэгээрээ нэмэх юм яриа сууж байгаа. Ийм бодлого байж болохгүй. Цагаан алт хөтөлбөрийг би дэмжиж байгаа. Цагаан алт хөтөлбөр дээр юу гэж байгаа вэ гэхээр ноолуурын бүрэн боловсруулалтын түвшнийг 20-40% хүртэл нэмэгдүүлээ гэж байгаа. Тэ. Бүгдийг нь хааж байгаад бүх ноолуурыг угаа гэсэн тийм юм, угааж самна гэсэн тийм юм байхгүй. Та бас энэ бодлогуудаа зөв яриарэй. Тий. Тэгээ эргээд би дахиад асууя. Баруун бүс дээр ноолуур 1 кг ноолуур хэдээр авах вэ? Та тэрийг тодорхой хариулж өгөөч. За, Энхбаяр сайд тодорхой хариулаарай. Тодорхой асуулт асуулаа. Үйлдвэрлэлийн түвшинг 20-40%. Угаах 100% суурилчихсан, самнах 100% суурилчихсан. Одоо дараагийн үйлдвэрлэл юу байдгийг гэвэл ээрх. Дөнгөж бэлэн ноолуурынхаа бид нар 20 хувийг ээрж байгаа тул энийгээ 40% болгоё гэдэг л бодлого шүү дээ. Нэгэнт самнах хүчин чадал суучихсан байхад энийгээ хийе. 250 саяас багагүй доллар Монгол улсад үлдэх нээ. Энэ маань тогтвортой байдлыг хангах нээ. Одоо самнах дээр хөрөнгө оруулалтууд үйлдвэрүүд маань хийж байна. Утсаа хийх үйлдвэрлэлүүдээ хүчин чадлаа нэмж байна. Нэг чөлөө зах зээл гээд 90 оны үр дүнд манайх бүх хөдөө аж ахуйн гаралтай түүхийдээ 100% боловсруулаад экспорт нь гаргадаг байсан бүх үйлдвэрүүдээ л унагасан шүү дээ. Одоо босгох гээд цагаан алтны хөтөлбөр гаргаад их хурл нь батлаад хэрэгжүүлгээд бид явж байна шүү дээ. Олон зүйл чадж байгаа юм алга аа. Цөөхөн зүйл байна. Энхбаяр сайд тодорхой асуулт асуулаа шүү дээ. Баруун бүсэд 1 кг ноолуурыг хэдээр авах вэ гэж тодорхой хариултаа. Байсан дарга би яаж мэдэх вэ? Дэлхийн зах зээлийн үнэ, төлөв байдлаа хар, орц, норм, бүдүүн, ширхэг, хольц олон зүйл нөлөөлнө. Өнөөдөр 1 кг самсан ноолуур 100 орчим доллар дээр Европын зах зээл дээр байна. Ноолуур чинь 100% самнагдсан ноолуур гол арилжааны бүтээгдэхүүн болж байна. Тэр үнэтэй зүүрлээд үзэхэд өнөөдрийн ханш 150-аас 160 мянган төгрөгөөр тогтох нээ. Яг зах зээл би тэгж хэлсэн. Ноолуур эхлэхээс өмнө хэлсэн. Яг тэрүүгээр л одоо худалдан авалт хийгдэж байна. Харин харьцангуй энэ дэлхийн энэ ойлгомжгүй тогтворгүй байдлын үед ноолуурын энэ текстилийн салбар боломжийн буюу ноолуур боломжийн тогтвортой байна. Өнгөрсөн жилээс 5%-ийн үнийн хэлбэлзэл үүссэн байна. За, Мэндсайхан гишүүн асуулт асууя. За.